Өнөөдөр TV телевизийн өнөөдөр мэдээллийн хөтөлбөр хийж байна. Одоо та бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээллийн заримаас танилцуулъя. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрийг хүл хэрэгсэн 61-ийн гармын ойролцоо 50 га газрыг хүлэмжийн зориулалтаар Tianjin Foods төглөө гэгшүүмжлэл өнгөрсөн баасан гар хэрэгт өргөнөд байлаа. Үүнд хотын дарга нийцаалт хийлээ. Мянганы суут хүн их эзэн Чингис хаан түүхэн аялал жуулчлал хөрөнгө оруулалт үндэсний чуулган төрийн ордонд боллоо. Чуулганыг Монгол улсын ерөнхий сайд нээсэн юм а. Капитал банкны хохирогчид улсын хурлын гишүүн Ундармаад хариуцлага тооцохыг шаардаж байна. Тэд өнөөдөр холбоо байгуулснаа мэдгдсэний дараа шаардлагыг улсын хурлд болон Монгол банкны эрх хүлээн авахч айл бишид шаардлага өгөхөөр боллоо. Хэрүүлийн бозар болсон гэлтэй хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа алдагдсан үйл ажиллагааны золиол бологсоод дахин 3 ор нэмэгдлээ. Эдгээр болон бус мэдээллийн дэлгэрэнгүй та өнөөдөр мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзнэ. Мянганы суут хүн их эзэн Чингис хаан түүхэн аялал жуулчлал хөрөнгө оруулалт үндэсний чуулган өнөөдөр төрийн ордонд болж байна. Чуулганыг нээж улсын ерөнхий сайд үргэлжлэх үг хэллээ. Дэлхийн нийтэд аялал жуулчлалын салбарын хөгжил жилээс жилд эрчимжиж, олон улсын жуулчдын тоо 1.3 тэрбумд хүрч 1.3 их найд ам долларыг жилд дунджаар зарцуулж байгаа юм. Аялал жуулчлалын улирал Монгол улсын хувьд эхэлж байгаатай холбогдуулан Монгол улсад аялал жуулчлалын үндэсний чуулган болж байна. Чуулганд Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх үг хэллээ. Түүнчлэн сүүлийн жилүүдэд дэлхийн жуулчдын урсгал Аз номхон далайн бүс нутг руу ялангуяа эзэн төрний түүх нүүдэлчдийн их өв соёлыг шимтэн сонирхож байгааг дэлхийн томоохон аялал жуулчлал болон соёл урлагийн судалгааны байгууллагууд онцлон тэмдэглэж байгаамаа. Харин бид энэ давуу тал онцлог байдлаа төрийн бодлогын гадна орхиж түүх соёлоо олон улсад сурчлан таниулах, ард олноо соён гэгэрүүлэх, хүнээ хөгжүүлэх хөрөнгө оруулалт хийж чадаагүй нь бас нууц биш юм а. Монгол улсын засгийн газар түүхэн болон төрөлцсөн аялал жуулчлалын хөгжүүлэх зорилго тавьж 2020 он гэхэд Монголд аялах гадаадын жуулчдын тоог 1 сая төгрөг, салбарын орлогыг 1.1 тэрбум ам доллар буюу 2.8 их найд төгрөг төрөх томоохон зорилт тавиад байгаа юм. Яг энэ цаг үедээ түүхэн аялал жуулчлал хөрөнгө оруулалтын чуулган зохион байгуулагдаж байгаа юм. Мөн Азийн хөгжлийн банкны 38 сая ам долларын хөнгөлөлттэй зээл болон улсын төсвийн их усүрээр Хинтээ аймагт Чингис хааны өв соёлын хүрээлэнг байгуулах засгийн газрын шийдвэр гарч аялал жуулчлалын 3 том зохицлын ажил болон дэд бүтцийн хөрөнгө оруулалтууд эхлээд байгааг хурлын эндэр дээрээс ерөнхий сайд онцолсон. Сант Марл төвөөс өнгөрсөн 7 хоногт ээлжид судалгаагаа танилцуулж топ улс төрчдийг зарлаа. Судалгаагаар ерөнхий сайд хөрөс өгхийн рейтинг тэргүүлсэн нь ерөнхийлөгчийг давсан үзүүлэлт юм байна. Иргэдийн 24.3% саналаар ерөнхий сайд Монгол Ардын намын дарга хөрөлс өг топ улс төрчдийн жагсаалтыг тэргүүлж 21.5% саналаар ерөнхийлөгч Баттулга удаалжээ. Харин 3 дугаарт засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга улсын хурлын гишүүн Оюун Эрдэнэ оржээ. Хамгийн сүүлд гаргасан судалгаатай харьцуулахад ерөнхийлөгч нэг байр хурж ерөнхий сайд тэргүүн байрт оржээ. Топ улс төрчдийн жагсаалтанд төрийн 3 үндэрлэгийн нэг улсын хурлын дарга Зандан Шатар багтсангүй. Топ 3-ын араас Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Инх баяр 5 дугаар байрт явж байгаа юм а. Түүнчлэн хөдөө орон нутагт хамгийн нэр хүндтэй улс төрчөөр ерөнхийлөгч Баттулга нэрлэгдсэн байна. Тухайлбал Архангай аймагт ерөнхийлөгч Баттулга 26.2%-аар тэргүүлсэн байна. Түүний араас Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Инх баяр 24.6%, ерөнхий сайд хөрөс өх 20% саналаар удаалжээ. Мөн Дорноговь аймагт ерөнхийлөгч Баттулга 27.1% саналаар тэргүүлж, ерөнхий сайд хөрөс өх 22.9% санал авсан байна. Харин Булган Дорнод аймагт явуулсан асуулгаар жагсаалтыг ерөнхий сайд хөрөс өх тэргүүлжээ. Улс төрийн намуудын рейтингийг Монгол Ардын нам 12.9%-аар тэргүүлж, ардчилсан нам 7.3%-аар удаалж, Монгол Ардын хувьсгалт нам 3.8%-аар топ 3-т багтжээ. Засгийн газрын үйл ажиллагаанд судалгаанд оролцсон иргэдийн 61.3% итгэхгүй байна гэжээ. Түүнчлэн иргэдийн 64.6% нь дарангуйлын тогтолцоо руу орчихлоо гэж үзсэн. Маргааш сонгуул болвол иргэдийн 84% нь оролцоно гэж хариулжээ. Улаанбаатар хотын захирагч Амар сайхан Tianjin Foods компанид 50 га газар олох талаар ямар нэг шийд гаргаагүй гэж өнөөдөр мэдгдлээ. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын тэргүүндэд дарга Баясгалангаас Tianjin хотын захиргаатай холбоотой хүнсний ногоо тариалах, хүлэмж байгуулах асуудлыг судлах албан бичиг ирүүлсний хариуг Оюун Эрдэнэ даргын нэр дээр ирүүлсэн гэж хотын дарга тайлбар өглөө.
Нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч Мөнх Чулуун 61-ийн гармын ойролцоо 50 га газрыг хятадын хөрөнгө оруулалттай агропарк байгуулагдаж болохгүй гэдгийг мэдэгдэж хотын захирагчид болон аюулгүй байдлын зөвлөлд шаардлага хүргүүлнэ гэж баасанд буюу 19-нд мэдэгдэж байлаа. Тэрээр Монгол улсын 50 га газарт хүлэмжийн аж ахуй эрхлэх зөвшөөрлийг бүгд найрамдах Хятад ард улсын төрийн өмчит Tianjin Foods компанид олгох асуудлыг өнгөрсөн сарын 27-ны өдрийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар хэлэлцээд дэмжээгүй. Гэвч хотын захирагч Амар сайхан энэ асуудлыг дэмжиж одоогоор 26 айл 2 аж ахуйн нэгжээс 61-ийн гармын ойролцоо 50 га газрыг чөлөөлүүлээд байгаа гэж байлаа. Гэтэл энэ бүхэнд өнөөдөр хотын захирагч Амар сайхан ницаалт хийлээ. Тэрээр хоёр хотын хамтын ажиллагааны хүрээнд 10 бодит ажлын тооцоо судалгаа хийх нийслэлийн өмчит компанийн нэрийг хүргүүлсэн гэлээ. Хотын захирагч миний биеэс зүгээс засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ нэр дээр бүгд найрамд Хятад ард улсын Тэнжин хоттой хамтын ажлыг хөгжүүлэх зорилго бүхий 10 бодит ажлыг хэрэгжүүлэх хүрээнд холбогдох тооцоо судалгааг хийх аж ахуйн нэгж нийслэлийн өмчит 100% өмчит хөрөнгө оруулалт менежментийн компанийн нэрийг хүргүүлсэн ийм алан бичиг байгаа. Энд ямар нэгэн газар олголт явагдаагүй, ямар нэгэн газар олгохтой холбоотой шийдвэр гараагүй. Харин энэ дотоодын хүнсний ногоо тариалагчид, эрхлэгчид, хүлэмжийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийг ямар байдлаар дэмжиж жилийн 4 улиралд бид өөрсдөө хүлэмж байгуулж, өөрсдөө хүнсний аюулгүй байдлаа хангаж, өөрсдийнхөө гараар тарьсан хүнсний ногооны бүтээгдэхүүнийг ашиглаж, хэрэглэж амьдралдаа бас зөв хөвшлийг бий болгох вэ гэдэг энэ ажлыг судлах зорилгоор энэ нэрийг хүргүүлсэн байгаа. Хотын дарга нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Мөнх Чулууныг өөрийн хадам ихийн нэр дээрх аж ахуйн нэгжид нийслэлийн өмчит байрыг хөвчилж өгөх асуудлыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн хуваар санал оруулж хөвчлөх эд хөрөнгийн жагсаалтад оруулсныг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын хуваар хэд хэдэн удаа буцаасан учраас ийм үйлдэл хийлээ. Мөнх Чулуун өөрөө ашиг сонирхлын зөрчилтэй гэж хотын дарга хэллээ. За энэ асуудлаас болж бол одоо энэ Амар сайхан гэдэг хүн рүү гүтгэх, доромжлох, хууль бус бүтгэлэг явуулах ажил нь эрчимтэй явж байгаа. Цаанаж өөрийнх нь хувийн ажил амьдралтай холбоотой олон асуудлууд явж байгаа юм билээ. Түүнийг нь бол бас мэдэх газрууд нь мэдэх хүмүүс нь мэдж байгаа. Мөн төв цэвэрлэх байгууламжид гарсан ослын асуудлыг бүдгэрүүлэх аргач гэж тайлбар хийлээ. Тэрээр 2016-аас 2017 онд яг энэ осол болсон газар 8.1 тэрбум төгрөгийн засвар хийгдсэнийг ч санууллаа. Товчхондоо эрх баригч Монгол Ардын намын дотоод хэрүүл үргэлжилсээр байна. Монгол Ардын намын бүлгийн хурлын мэдээллийг бүлгийн дарга тогтгосрон танилцууллаа. Өнөөдөр бүлгийн хурлаар Монгол Ардын намын нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх хөтөлбөрийн биелэлтийг хэлцжээ. Монгол Ардын намын бүлэг Монгол Ардын нам хөтөлбөрийнхөө бараг 51%-ийг биелүүлсэн гэж үзлээ. 2016 оны сонгуулиар олонх болсон Монгол Ардын нам эрх бариад 3 жил боллоо. Тэдний эрх барих хугацаа дуусахад ганц жил хүрэхгүй хугацаа үлдээд байгаа тул засгийн газар үдээд дор хаяж мөрийн хөтөлбөрийнхөө 75%-ийг биелүүлсэн байх учиртай. Эрхийн хугацаа дуусахад өгчхөд байгаа энэ үед хийсэн ажлуудаа яаж дөвлөгөөд мөрийн хөтөлбөрийн биелэл 50%-аас илүү гарахгүй байгаа юм. Учир нь инфляцийн түвшин Улаанбаатар нийслэлд гэхэд л 9.7% төржээ. Гэтэл Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт инфляцийг 8-аас хэтрүүлэхгүй гэж байсан билээ. 5 толгой зүүн маягийн чиглэлийн төмөрзөн асуудал яригдсан өнөөдөр. Энэ засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр ярьж байгаа учраас бүх сайд нар байгаад, ерөнхий сайд байгаад ярилцсан учраас гишүүд бол ер нь сонирхсон хэрэгжилтэнд тааруу яваа гэж үзэж байгаа асуудлуудаа бүгд тодруулсан. Таны асуугаад байгаа энэ зүүн баян 5 толгойн чиглэлийн төмөрзөн асуудлыг асуусан. Энэ чиглэлээр улсын хурлын байнгын орон шийдвэр гаргасан, засгийн газрын шийдвэр гаргасан ингээд хөрөнгийн хүйсвэрийг бүрдүүлэх чиглэл рүү явж байгаа юм байна лээ. Монгол Ардын нам макро эдийн засгийн түвшинд үндсэндээ юу ч хийж чадсангүй. 5 толгой гашуун сугаатын төмөр замч баригдсангүй. Иргэдийн амжиргаа доошилж, шатхууны үн болон долларын ханшийн байнгын нэмэгдэл нь хэвийн үзэгдэл болжээ. Ардчилсан нам өнгөрсөн 7 хоногт Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийн биелэлтийг 32% гэж үнэлж байсан билээ. Ямар ч байсан Монгол Ардын нам, Ардчилсан нам 2 мөрийн хөтөлбөрийн биелэлтэд 18%-аар зөрүүлээд байна. Налайх дөрөвт үйл ажиллагаа явуулдаг уурхайд Бямбад буюу 20 досол гарч 3 хүн нас барж 1 хүн гэмтсэн хэрэг гарсан. Олсол болсон уурхай нь бүгд найрамдах Хятад ард улсын иргэний нэрээр үйл ажиллагаа явуулдаг Эрдэнийн хөгжил хэмээх уурхай байжээ. Энэ уурхайн үйл ажиллагааг нь өнгөрөх 12 дугаар сард зогсоосон байжээ.
Уурхаад осол гарахаас 14 хоногийн өмнө уурхааг зөвшөөрөлгүйгээр ажилуулах болсноор 3 иргэн амиа алдаж 1 иргэн эмнэлэгт хүрэгдсэн юм байна. Уурхаан ажилчдын хэлснээр хэд хоногийн өмнө нуралттай байсан гин. Албаны их сурвалжийн хэлснээр цооногт орж дарагдсан иргэдийн 3 нь газар дээр амиа олцсон бол 1 иргэн амьд үлдсэн байна. Амиа алдсан иргэд 27-оос 47 насны хүмүүс байжээ. Харин Ослоос амьд гарсан иргэний биеийн байдал хэвийн байгаа учраас эмнэлгээс гарсан гэдгийг мэдээллээ. Ослын асуудлаар нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын байгаль орчин геолог Уул уурхайн хяналтын хилцээний дарга Бат Үлцгийн хэлснээр 2019 онд тусгай зөвшөөрлийг нь цуцлах саналыг холбогдох байгууллагад хүргүүлээд байжээ. Энэ нь актаар үйл ажиллагааг нь зогсоосон газарт осол гарч 3 хүн эндчихлээ гэсэн үг юм байна. Харин нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын хилцээний дарга Бат Төгсийн тайлбарснаар нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас налахад нүүрс олборлож байгаа аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг бүгдийг зогсоож 2019 оны 4-р сарын 11-нд асуудлыг цагдаагийн байгууллагад шилжүүлсэн байна. Мэргэжлийн байгууллагын өгсөн тайлбараар налахын ихэнх уурхад хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа хангасан газар байдаггүй гэнэ. Тиймээс нийслэлийн мэргэжлийн хяналтын газар бүгдд нь акт тавиад үйл ажиллагааг нь зогсоох талаарх саналыг дээд чатны байгууллагад хүргүүлсэн гэж байгаа юм. Сүүлийн 10 жилийн байдлаар налах дүүрэгт 126 хүний амнаас эрсэджээ. Хүнд тусдаг өвчний 80% хүнс тэжээлээс хамааралтай байдаг байна. Тэгээд сүүлийн үед олон улсын сүлжээ хоолны түргэн үйлчилгээний томоохон газруудад ч хоолтой холбоотой хорлог гарч байгаа тул мэргэжлийн хяналтын газраас төлөвлөгөөт бус шалгалтыг олшруулжээ. Мэдээллийн дэлгэрэнгүй хөтөлбөрийн дараагийн хэсгээс хүлээн авч үзнэ. Хөх тойрог. Энэ бол хүний тухай Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхдээ энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх болно. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний л тухай өгүүлэх хөх тойрог нэвтрүүлэг. Капитал банкнд 20 сая төгрөгөөс дээш хадгаламжтай иргэд нэгдэн гишүүн дүүшлэх төрийн бас байгууллага байгуулснаа мэдгдлээ. Капитал банкнд хадгаламж эзэмшигч иргэд 4 жилийн хугацаанд үйл ажиллагаанд доголдсон банкийг цаг тухайд нь татан буулгаагүйгээс иргэд хохирсон гэдгийг хэвлэлийн хурлын эхэнд мэдгдлээ. Монгол банк энэ асуудлыг дарсны улмаас 1200 гаруй харилцагч 30 мянга гаруй иргэд 260 тэрбум төгрөгөөр хохироод байгаа. Хохирогчдын 90% нь 2017 онд хадгаламж нээлгсэн тэтгэврийн иргэд байгаа билээ. Хохирогчдын зүгээс Монгол банк нь банкны тухай хуулийн олон зүйл заалтыг зөрчсөн. Капитал банкнд хууль заасан урьдчилан сэргийлэх нөхцөлд удирдлагын болон бүтцийн өөрчлөлт хийгдээгүй болон найдваргүй зээлээс өөр огт хөрөнгөгүй болсон хойно татан буулгалаа. Улсын хурлын эдийн засгийн байнгын хороо нь энэ хугацаанд ямар нэг хяналт тавьж ажиллаагүй. Энэ тал дээр ямар нэгэн арга хэмжээ аваагүй байна гэж үзэж байна. Мөн банкны тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8 заасан залтад өөрчлөлт оруулахыг шаардаж байгаагаас гадна үндсэн хуулийн 7 зүйл заалт болон холбогдох хуулийг зөрчсөн гэж байгаа юм. Түүнчлэн хохирогчид 3 шаардлагыг төрийн 3 өндөрлөгт хүргүүллээ. Улсын хурлын нэгдсэн чуулган иргэдийн энэ асуудлаар нээлттэй сонсгол явуулах, мөн улсын хурлын гишүүн ундармаад хариуцлага тооцож иргэдийг хохирлгүй болох арга хэмжээ авахыг улсын хурлаас хохирсон иргэд шаардаж байна. Нэг яаралтай шийдэж өгөөч. Яагаад гэвэл бид нар цаг хугацаа маш чухал байна. Цаг хугацаа бидний хүлээхгүй. Бидний дунд маш их өвчтөө, зовлонтой эмнэлгийнх бүх зардлууд тэнд байсан ийм хүмүүсүүд байна. Тэгэхээр энэ төр засаг маань энэ иргэдийнхээ дуу хоолойг сонсооч, яаралтай шийдэж өгөөч гэсэн бид хүсэлтийг албан ёсоор тавьж байгаамаа. Адил биш гэдэг хүнээс нэг шаардлага тамаар байна энэ хүнээс. Бид хохирогчд бидэд энэ хохирогчдын тоог үнэн зөвөөр өгөөч нэгт. Хоёрт биднэрт найдваргүй зээлдэгч нарын нэрийг тодорхой болгож өгөөч. Томоохон зээлдэгчдийн нэрийг нийгэмд тодорхой болгож өгөөч. Энэ банкыг гол дампууруулсан томоохон зээлдэгч нарын нэрийг нийгэмд дээл гаргаж өгөөч гэсэн шаардлагыг хүргэж байна. Хохирсон нэг хадгаламж эзэмшигч байна. Тэгээд миний зүгээс хэлэхэд бол энэ улсын хурлын гишүүн ундармаа 99.7% эзэмшдэг энэ капитал банкнд дампууруулсан. Нэгд
яагаад энэ ингэсэн бэ гэвэл 1900 бидний итгэсэн этгээд бол 1990 оноос эхэлж үйл ажиллагаа 30 жил явуулсан банкыг төр яагаад ингэж гэнт нэг өдөр дампууруулчваа. Хоёрт гуравт гэвэл бидний итгэл үнэмшил юунд байсан бэ гэвэл одоо төрийн бүх сангийн мөнгөний банкнд байршиж ирсэн. Одоо 16-аас хойш маш олон салбар нэмж нээсэн. Хороод бол 50,000-д одоо хаана байдгийг. Сая 18 онд 4 салбараа татан буулгаад ингээд очиход би одоо тэр хадгалан найдвар салбар дээр очиход хадгалан найдвар салбарынхан манай банк яахчгүй. Манай банк 100% даатгалтай байгаа. Та нар ямар ч сандрах зүйл байхгүй. Одоо ингээ хөрөнгө орж байгаа. Өнөөдөр хөрөнгө орж байгаа гэхэд 3-4 удаа мөнгө татах гэхэд өгөөгүй. 6-ад нэг бол эдний банк ямар ч бэлэн мөнгөний тооцоо гаргаагүй. Монгол өвхний дарга баяр цаахан тэр сангийн сайд Хүрэл Баатар тэр ярьж илээ. Бид нар 15 оноос хойш мэдчихсэн. Над шиг хохирсон зөндөө өрх толгойсон эмэгтэйчүүд байгаа. Одоо тэд нэр өнөөдөр зарим нэг нь эд хоол ундаа яах вэ гэсэн иймэрхүү улсад байж лээ. Эмчилгээний зардлаа яах вэ? Хүүхдийнхээ сургалтын төлбөрийг яах вэ гэсэн ийм эргэлзээтэй байдалд хүрсэн ийм эрсдэлтэй ийм байдалд орсон хүмүүс зөндөө байна. Зарим нэг нь бухимдаад үгэж хэлж чадахгүй ингээд л явцгааж байна. Би бол яаж игээ зориглоод унтах нэргүй хонсон ч гэсэн би үгээ хэлье гэж бодсон. Би хуваарийг хөтөлбөр эрхэлж байсан 25 жил хоримтлуулсан өөрийнхөө мөнгө хоримтлал үүсгэж ирсэн энэ мөнгөө би энэ банкнд алдчихад би унтаж чадахгүй явж байна. Наад шиг ингэж хохирсон хүмүүс зөндөө байгаа. Зөндөө өвөө эмээнүүд эдгээрийнхээ мөнгө төгрөгийг ингэж хийчээд хохироод явж байна. Ийм болохоор энэ юунаас болов гэвэл Монгол банкны хяналтын буруутай үйл ажиллагаанаас болоод ямар ч хяналт шалгалтгүй явуулж исэн энэ зөвшөөрөл өгчөөд Капитал банкнд тэгээд ямар ч хяналт шалгалтгүйгээр ингэж үйл ажиллагааг нь удаан явуулж иргэдийг ингэж хохироосонтой холбоотой. Тэгээд энэний юу нь болоод энэний хохирогч нь болоод би ингээд хохирцсан явж байна. Ингээд дундаж давхархыг нухчин дарж нийтээр нь ядууруулах зорилготой юм уу? Тийм болохоор ингэж 20 саяас дээш доош гэсэн ийм хязгаар тогтоочод байгаа мó гэж би асуумаар байна. Залуу гэр бүлүүдийн төлөөлөл чинь цугаад үгэлж байна. Ер нь одоо бидний үеийн залуучуудын зорилго бол ерөөсөө нэг өрөө хөхтэй нэг орох оронтой болох чансан л гэсэн ер нь ойрын зорилго тийм л байдаг. Тэгээд бид яг тэр жашмаар бид нар бүгдөө нэг байрны төлөөлөл явж байгаа залуучууд нь бол тийм ээ. Хүүхдүүдээ орох оронтой, идэх ухтай, өмсөх хувцастай байлгаа гэж явсан. Одоо би одоо 30-тай 18-таагаас хойш ажил хийсэн. 12 жил ажил хийсэн. Гэр бүлээ ижих гэж тийм ээ. Аав ээжигээ ижих гэж. Одоо өөр хүүхдээ одоо 4 хүүхдэд ижих гэж ингэж ажил хийж ирсэн. Тэгээд тэр 12 жилийн хөлс хөдөлмөр бүх юмаа ингээ банкнд хийгээд дээрэмчдэд алдсан. Одоо би бол нэг банкны дээрэм гэж харж байгаа. Тэ. Ийм дээрэмчдэд алдсан маш их хүндэлтэй. Тийм байна. Тэгээ одоо уул нь бол төр засаг нь ард түмнийг иргэдээ эрхийг нь хамгаалж сайн сайхан амьдрал бүх юмных нь юуг нь залуусыг хамгаалж явах хэрэгтэй иргэдийг тийм ээ. Тэгтэл одоо хамгаалахгүй байна биднийг. Ийм хулгай дээрэнд нэрвдүүлчихэд ямар ч хил дуугүй, ямар ч үг байхгүй. Өмнө нь бол татвар төлөгчдийн мөнгийг хулгайлдаг байсан бол одоо бүр хадгалан дижитийн мөнгийг шууд банкнаас нь дээрэмддэг ийм ажиллагаа хийж байгаа гэж чинь ер нь бол хохирогчдын байгуулсан төрийн бус байгууллагын нэрээр Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга Дамбочир болон Улсын хурлын хууль зүйн байнгын хорооны дэргэдэх хүний эрхийн дэд хорооны дарга Оюун дээр Улсын хурлын өргөдлийн байнгын хорооны дарга Оюун Чимэг нарт уг хүсэлт гомдлоо хүргүүллээ. Түүнчлэн Улсын хурлын нэр бүхий 5 гишүүнд ч шаардлага гомдлын хамт хүргүүлж байгаа юм байна. Хохирогчдын байгуулсан холбоо 400 орчим гишүүн нэгдсэн. Хохирлын хэмжээнд 30 гаруй саяас эхэлж дээд тал нь 1 тэрбум гаруй төгрөг байгаа юм. Тэд мөн хохирогчдын тоог үнэн зөвөөр авмаар байна. Банк дампууруулахад гол нөлөө үзүүлсэн томоохон найдваргүй зээлдэгчдийн нэрийг зарлах гэж шаардаж байна. Банкны хугацаа хэтэрсэн болон найдваргүй зээлийн хэмжээ 15% төрсөн нь үндсэндээ аюулын харант илтэж байна. Иймээс энэ асуудлыг өнөөдөр хуульчид, шүүх, банкны мэргэжилтнүүд хэрхэн шийдвэрлэх талаар ярилцаж байна. Чанаргүй зээлийн хэмжээг 12 жилийн өмнөхтэй харьцуулбал бараг 35% өсжээ.
чанаргүй буюу найдваргүй зээлийн хэмжээ өсөж байгаа нь санхүүжилтийг багасгах учраас нийгмээрээ хохирох онцлогтой. Найдваргүй зээлийн шалтгаанд олон зүйл багтагч бизнес эрхлэгчдийн буруу тооцоо, банкуудын тооцоо судалгаа сул байдал, давагдушгүй хүчин зүйл, улс төрийн эрс шийдвэр, валютын ханш, инфляцийн хэлбэлзэл зэргийг багтааж байна. Иймээс эдгээр дутагдал хүндрэлийг арилгах гарцыг хууль шүүх, банк санхүүгийнхэн хайж байна. Ярилцлагын явцад активын удирдлагын компани байгуулах талаар яригдсан юм. Энэ талаар янз бүрийн байр суурь байгаа юм. Нэг хэсэг нь банк өөрөө хариуцлага үрээд явах нь зүйтэй гэж байгаа бол нөгөө нь активын удирдлагын хууль батлуулж хамтын удирдлагын компани байгуулах нь зүйтэй гэлээ. Одоо активын удирдлагын компани гэдэг бол үндсэндээ чанаргүй зээлийг иргэн төлөвлөдөг мэрэгжсэн байгууллагыг хэлж байгаа. Дэлхийн янз бүрийн орнууд янз бүрийн хэлбэрээр авч туршсан амжилттай болсон нэг хэсэг байхад амжилтгүй болсон бас туршлагууд бол цөөнгүй байгаа. Тэгэхээр Монгол улсын нөхцөлд тохирох уу тохирохгүй юу гэдгээ өөрсдөө мэдээж хэрэг бодож олох ёстой. Миний зөвхөн хувийн бодол бол активын удирдлагын компани буюу зээл иргэн төлөвлөх үйл ажиллагааг хувийн хөвшил өөрөө бие даагаад энийг шийдэх ёстой. Хэрвээ банкуд муу зээл, чанаргүй зээл бий болгосон бол өөрсдөө хариуцаад эрх зүйн орчныг нь тэрэнд нь тохируулаад бүрдүүлвэл илүү оновчтой болох байхаа гэж ингэж бодож байгаа. Холбогд нь бол юу гэхээр Монгол улсын одоо макро эдийн засгийн хөгжилд их тустай. Хоёрдугаар банкуудын одоо чадвар дээшлэн, банкуудын зээл олох чадвар нь дээшлэн, банкны одоо хүү буурах юм бас нөхцөл одоо бүрдэнэ. Банкны зээл олгох чадамжтай хоёрдуулаад бол юу гэхээр зэрэг шууд аж ахуйн нэгжүүдэд олгож байгаа зээлийн хэмжээ бас нэмэгдэх. Ийм олон ач холбогдолтой. Монгол улсын хадгаламжийн даатгалын тогтолцоо нь банкн эрсдлийг даах чадвартай. Гэхдээ гол нь банкны харилцаа эрүү саруул хөгжих засаглалыг бий болгох, үүний тулд эрх зүйн таатай орчинтой бизнес эрхлэх боломжтой, хууль тогтоомж нь ойлгомжтой байлгах үүргийг төр үүрэх нь хамгийн зөв шийдэл гэж мэргэжилтнүүд үзэж байна. Одоогийн байдлаар Монгол улсын хэмжээнд найдваргүй болон хугацаа хэдэрсэн зээлийн хэмжээ 2.6 их найдад хүрээд байгаа юм а. Баянзүрх дүүргийн 14-р хороонд байрлах Монгол Сезантай компани Винзоу рестораны үйл ажиллагааг түр зогсоожээ. Ресторанд төлөвлөгөөт бус шалгалт хийгсний үр дүнд ийм арга хэмжээг авчээ. Төлөвлөгөөт бус шалгалтаар эрүүл ахуйн шаардлага хангахгүй нөхцөлд хоол үйлдвэрлэл явуулж байсан тогтоогдсон байна. Рестораны чиглэлийн үйл ажиллагаа эрхлэхдээ үйлдвэрлэлийн холбогдох дүрм журам стандарт мөрдөж ажиллаагүй, хоол үйлдвэрлэлийн байрны таац хавгарч нурсан, дан бохирдол үүсэх нөхцөлд хоолны соус жан хадгалсан, хоол үйлдвэрлэлийн хэсэгт их хэмжээний хог хаягдaltaй, хоолны үлдэгдлийг их хэмжээгээр хадгалснаас иссэн байжээ. Түүнчлэн ажлын хувцсыг бүрэн өмсөөгүй, хоолны дээж авч бүртгэл хөтлөөгүй, баталгаажилтгүй бүтээгдэхүүнээр хоол үйлдвэрлэл явуулсан зөрчлийг илрүүлэн 1906 тэг 1639 дугаартай зөрчлийн хэрэгнэн зөрчил арилгуулах хүртэл тус хоолны газрын үйл ажиллагааг прокурорын зөвшөөрлөөр түр зогсоосон байна. Хот тосгодод дугуй тун тохиромжтой унаа Монгол улсын аймагуудын хувьд Өмнө Говь аймаг хамгийн урт дугуйн замтай аймаг. Дугуйн зам бараг 7 км орчим урт байгаа юм а. Иймээс Өмнө Говь аймаг энэ 100 дугуйг аялжийн унаанда ашиглахаар болжээ. Мэдээллийн дэлгэрэнгүй хөтөлбөрийн дараагийн хэсгээс хөл авч үзээрэй. Хөх тойрог. Энэ бол хүний тухай, Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь, энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхтэй энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний л тухай өгүүлэх хөх тойрог нэвтрүүлэг. Украины ерөнхийлөгчийн 2 дахь шатны сонгуульд жүжигчин Владимир Зеленский ялт байгуулжээ. Ард түмний үйлчлэгч намаас нэр дэвшигч 41 настай Зеленский санал хураалтаар ард иргэдийн 73.7% дэмжлэгийг авч тус улсын ерөнхийлөгчөөр сонгогдлоо.
Украиний ерөнхийлөгчийн 2 дахь шатны сонгуулийн эрс 62.7%-тай байсан байна. Цахим тооллохын 21 орчим хувийг боловсруулсан байдлаас жүжигчин Владимир Зеленский 73.2% саналыг авсан бол ерөнхийлөгч Петр Порошенко 25.3% саналыг авчээ. Владимир Зеленский ерөнхийлөгчийн 2 дахь шатны сонгуульд өөрийг нь дэмжсэн сонгогчдод мөн өөрийн гэр бүлдээ болон сонгуулийн кампанит ажлын багийнхандаа баярлаж талархаж байгаагаа илэрхийлжээ. Багийн бүх гишүүдтэй баярлалаа. Мэргэжтнүүдэд, хуульчдад, сайн дурын ажилтнууд та бүхэнд бүгдээрэнд чинь баярлалаа. Урьдчилсан дүн гарсны дараа ерөнхийлөгч Петр Порошенко ялагдлаа хүлээж Украиний ард түмний сонголтыг хүлээн зөвшөөрч байгаагаа мэдэгдээд Зеленскийд баяр хүргэнэ гэжээ. Тэрээр энэ удаагийн сонгуульд ялагдсан ч гэсэн улс төрийг орхихгүй гэдгээ мэдгдсэн байна. Украиний ерөнхийлөгчийн 2 дахь шатны сонгуулийн санал хураалт нэм гаригийн өглөөний 8 цагт эхэлж оройн 20 цагт дуусжээ. Украиний сонгуулийн төв комиссоос ерөнхийлөгчийн 2 дахь шатны сонгуулийн албан ёсны дүнг 5 дугаар сарын 1-ний дотор танилцуулна гэж мэдэгджээ. Харин шинэ ерөнхийлөгч 6 дугаар сарын 3-ны дотор албан тушаалдаа орох юм. Найруулагч хошин урлагийн жүжигчин Владимир Зеленскийг ялалт байгуулсанд нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп, Канадын ерөнхий сайд Труда, Францын ерөнхийлөгч Макрон, Европын консулын ерөнхийлөгч Дональд Таск нар баяр хүргэжээ. Оросын улбаны улсаас өвөр Монголын автономит мужруу даргасан галт төмрийг нэм гарагт тогтоожээ. Төмөр өнгөрсөн пүрэв гарагийн шөнөөс эхэлсэн ба төмрийн голомт дээр нийт 370 гал сөнөөч дайшигдан ажиллаж унтраасан байна. Төмөр анх Оросын холбооны улстай залгаа оршдог өвөр Монголын Хөтөлбөр аймгийн шинэ баргын зүүн тугчингийн тал руу орж ирсэн байна. Гал сөнөгчд пүрэв гарагийн шөнө нөхцөл байдлыг төр хяналтад аваад байсан боловч Баасан гарагийн 23 цагаас салхины эрч ширүүссэний улмаас төмөр хуучин баргын тугчингийн тал руу тархжээ. Ширүүн салхитай байсан учраас төмрийг хяналтанд авахд хэцүү байсан. Бас салхины чиглэл тодорхойгүй байсан. Өвстэй талд гал маш хурдтай дарахж байсан учраас гүйцэж унтраахад хүндрэлтэй байлаа. Баасан гарагийн шөнөөс ширүүссэн салхины эрч Бэм гарагийн үдээс хойш суларснаар хуучин баргын тугчингийн талын төмрийг мөн шөндөө бүрэн унтрааж чаджээ. Бид төмрийг хяналтанд авсан. Оросоос эхэлсэн төмрийг хятадын их хянганы нур руу дарахаас сэргийлж чадлаа. Тэгэхээр хамгийн аюултай нөхцөл байдлыг хяналтанд авсан гэсэн үг ээ. Одоогоор эрчим хүч харилцаа холбооны систем хэвийн үргэлжилж байгаа, хүн гэмтэж бэртсэн юм уу нас барсан мэдээлэл ирээгүй байгаа юм байна. Өмнөговь аймгийн засаг даргын тамгын газар, эрүүл мэндийн газар, биеийн тамирын спортын газраас хамтран урин дулааны улирал ихэж байгаатай холбогдуулан эко Өмнөговь төслийн хүрээнд автомашинаас татгалзъя, ажилдаа дуугаар явъя. Урайтай аяныг 4-р сарын 22-ны өдрөөс 8-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд өрнүүлэхээр болжээ. Өмнөговь аймагт Монгол улсын хэмжээнд хамгийн урт буюу 6.9 км дугуйн зам болон явган хүний замыг бүтээн байгуулсан байдаг. Тиймээс дугуйгаар ажилдаа ирж очих хаян өрнүүлэх боломж бүрдсэн гэж үзэж автомашинаас татгалзах аяныг өрнүүллээ. Аяны хүрээнд байгууллага бүр гаднаа дугуйн зогсоол хийж байршуулсан байх. Ажилдаа ирэх буцахдаа автомашинаас татгалзсан дугуйтай ирж байгаа албан хаагчдыг хөдөлмөрийн дотоод журмын дагуу урамшуулах бүртгэл хөтлөх арга хэмжээг хэрэгжүүлэх юм а. Амралтын өдрүүдэд байгууллага хамт олноороо дугуйн аялал зохион байгуулж, бие биелтраа чирэгжүүлэх, хөдөлгөөний дутагдлаас сэргийлэхэд чиглэсэн олон талт арга хэмжээ зохион байгуулахыг уриалж байгаа юм байна. Аяны нээлт энэ Бэм гарагт буюу 27-нд болно. Энэ үеэр хамгийн олон дугуйтай хамт олон, дугуйтай хос, дугуйтай гэр бүл хамгийн сайн тоногсон дугуйг шалгаруулж, мөн туг сүлжин уралдаан зохион байгуулах юм гэж Өмнөговь аймгийн засаг даргын тамгын газраас мэдээллээ. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр өвгөр өндөрлөж байна. Хөргөжлүүлэн та бүхэн цагаагаар мэдээллийг хүлээн авч үзээрэй.